Гэж бай. Ээж нэг юу яая та. Нэг дөрөв хоёр хил гурилч гэсэн дуусчих. Та та. Ата гинэ. Амар. Босоод хөлдөө идөө. Та чи тойм Би би зуурч чадахгүй шүү дээ. Та зуурч би. Тэгээд орой цагаар. Одоо энийг ингэчихвэл амар. Энийг чи өнөөдөр хийхгүй гэсэн юм. Одоо би дахиж ёстой үнс аваад авчраад асгасан ч авахгүй. Манай маа оноо чимэд галтгуулт шүү дээ. Оо муухай л. Хаана жоо юм? Аа, тийм үү. За. Анар эмээ дээр байна. Яа. Аав чинь Ар ирээгүй байна. Та ээжээ би тэр хаягны чи учрыг олохгүй байна. Оноо. Би дахиад өгч байгаа юм. Дахиад өгч байгаа юм. Тэр яагаад та авчирч? Та нар ер нь миний хүүхнийг ер нь тэр юугаараа статикийнхоо ойгоор энэ тэр тэмдэг авсан та нар Хөдөлмөрийн хүндэт тэд нар яагаад та нар юу ч өгөөгүй шүү дээ. Аа. Би тэг шийдсэн. Та нар өөрсдөө болохоор л юм аваад байдаг. Миний хүүхэн яач болоо юм. Энэ аягүй чи ээж. Энэ аягууд чи аваа явчих уу? Яах юм? Өнгөчүүд ирээ. Угаасаа өнгөрч. Ээ бараан биш. А? Янзын өнгөрч гэсэн. Гү зүгээр тэр Өнгөрцөн байна ч. Энэ тэд рүү. Өнгөө. Тэр л асаачих миний энэ өрөөний. Өнгө өнгө өнгө. Асаа та. Амрагийн хөдөлмөрийн хүндэтийг болохоор аймар Ус устгаж авч өгөөл яасан. Та наад үгүй энэ ажиллаж гэсэн хэрэгтэй шүү дээ. Би энэ бүр 3 жилээр байгаа. Хорооны тэдгээр хоп бацж байна гэж. Юу? Хоп бацж байна. Хорооны статистик нь 100 жилийн Тэр чи тэр чи тэгээд би амаар хэлэхгүй юу? Та нар ерөөсөө миний хүүхэнд юм өгөөгүй байгаа. Би тийм учраас бүр аяхын өгье. Би гоцтой учраас боддог. Энэ одоо миний хүүхний юм хамраа нэг мөө юу авчихаад мөн юу авчихаад 500 мянган таас 100 мянган таас хураах авчил байсан шүү дээ. Унтрааш. Одоо тэгсэн чинь оноо одоо ээж мөнгө ярьж авахаа аймар мөнгө гэж. Очиж тухайн үедээ авч өгөөгүй та нар Та өглөө 집에 надад дуусгачаад өглөө унтаа ажиллана шүү. Унаа нэг орж ирэхдээ дүүдээ юм таа. Аав чи унтаад ирж байгаа шүү дээ. Унаа. Тэрийг унтраа. Орж орж ирсэн шүү дээ. Унаа нэг авчирна заяа. За. Аа. Энэ юм гэж юм таа. Эд одоо цаашаа ирээ. Яг үлдсэн гэдэг дуурайгаад одоо Ээж дуурайгаад бас намайг авчихлаа шүү. Одоо тавиад үзье та. Голд нэгийг ингээд болоо. Аяа бүр энэ амар шүү гэж. Энэ энэ битгий хаяараа гэж хэлсэн ш. Гадна талаараа яг ингэж яагаад Энэ юм бичихгүй юу? Тий. Тий. Тэгээ яах юм юм яах юм? Тэгвэл одоо энэ энэ томдохыг бидний Яасан? Найм чи өртөө тавьсан юм шиг. Нодноо. Энэ чинь нөгөө хуутан байж болсон. Юу нэг гэхдээ юун дээр тавьсан идээнийг ирж юм. Өөр яа. Аа бид нэ. Энэ дандаа утасны идэх. Юу? Оо та сарч юм уу? Энэ дотор нь. Одоо Болно тий. тэгээ энэ дээгүүр нь Тэгээ өөрч үтсэн болоо л болно гэж хэлж байгаа шүү. Энэнийг эвийн хэмжээд багасаагүй. Одоо жижигсээгүй юм ба. Үгүй яг л яг би энэ эв гэдэг хэлнэ. Би нөгөө эв бүр хэлдэг биш. Энэ муу. Тэгээд гоцох гурил тэгээд Манай тэгэхээр манай юу вэ? Хаашаа видео хийчихвэ? Эцэг.